General Foods page-ийн зүгээс Orion Choco Pie зориулан азтан шалгаруулсан байгаа. Тэгэхээр өнөөдөр хоёр азтнаа тодруулъя. За, эхний азтан маань амар санаа тэргэл гэсэн хүн гарч ирж байна. Тэгэхээр энэ хүнийг page рүүгээ ороод манай page-ийг дагсан байна уугүй юу шалгая. За, амарснаа тэргэл маань гарч ирж байна. Манай page-ийг дагсан байна. Тэгэхээр эхний азтан маань амарснаа тэргэл тодорлоо. Баяр хүргэе. За, хоёр дахь азтнаа шалгаруулцгаая. За, Марал Эрдэнэ гэсэн хүн гарч ирж байна. Тэгэхээр одоо бүгдээ page рүүгээ ороод манай page-ийг дагсан байна уугүй юу шалгацгаая. За, Марал Эрдэнэ маань манай page-ийг дагсан байна. Тэгэхээр хоёр дахь азтан маань Марал Эрдэнэ болсон байна. Баяр хүргэе. Тэгэхээр манай page-ийн зүгээс та бүхэндээ удахгүй холбогдох болно. Тэгэхээр манай page-тэй ойрхон байсан бүх хүмүүстээ баярлалаа. Тун удахгүй өшөө олон сонирхолтой урамшуулал, сонирхолтой контентоор уулзцгаая.